Гадагшаа цох хар муураа. Та хоёр гарч ирээд шидэт эрдэнэсээ өгөхгүй бол би энэ аварга бөмбөлгийг ашиглаж Парис хотын бүх оршин суугчдын ой санамжийг арилгана гэдгийг анхааруулчихъя. Хатагтай цох болох цаг ирж. Кики, холбоцох болгоорой. Хөөх, үнэхээр гайхалтай байлаа. Баярлалаа. Гэхдээ супер баатар болсон юм шиг мэдрэмж төрөхгүй Чи байх юм. хувирсан хувираагүй супер баатар гэдгээ баталж харуулсан шүү дээ. Тэгэхээр энд ямар нэгэн товчлуур байх ёстой гэж бодож байна. Хэрэглэгчид зориулсан заавар гэнэ үү? Йойогийн онцлог, Акумаг барих, нэг удаагийн хүч, аз дуудах гэнэ үү? Энүүгээр яах ёстой юм бол оо? Сайж хянах юм байх даа. Онцгой тааврын нэг хэсэг юм болов уу? Чиний зөв. Дайсныг дарах нэг шийдэл байх. Гэхдээ тэр шийдлийг яаж олох болж байна? Битгий санаа зовоо. Чи зөв цагт зөв санаа олж чаддаг шүү дээ. Ажилдаа орох цаг боллоо. Маринет, би чамтай хамт тулалдмаар байна. Бид үнэхээр хос юм бол хамтдаа илүү хүчтэй гэсэн үг. Чиний кваме байхгүй болохоор чи хувирч чадахгүй. Хорон санаат нь жинхэнэ төрхийг чинь мэдээд авчих нь штэ. Хамгийн гол нь чамд ямар нэгэн муу зүйл тохиолдохыг би харж чадахгүй. Чи надад ямар үнэ цэнтэй гэдгийг би ойлгож эхэлж байх шиг байна. Эндээ байж байгаарай. Хадагтай цох чамайг заавал хамгаална. Хөөх, хой санамжаа сэргээж чадахгүй байлаа ч би энэ охинд хайртай гэдэгт эргэлзэх юм алга. Шидэт эрдэнэ биеийн хүч чадлыг тэр чигт нь сайжруулдаг гэнэ үү? Ашгүй дээ. Хадагтай цох хүч чадлаа эргүүлээд авчихсан бололтой. Гэхдээ юу ч санахгүй хэвээрээ байгаа. Мартуулагчаа шидэт эрдэнийг булаагаад ав. Ийм хурдан шалмаг хөдлөгч ёстой янзтай юм аа. Супер баатар ямар байдгийг мартчихаа юу? Одоо чи бүгдийг мартна. Шидэт эрдэнэ хүртэл эргэж санахгүй гэж мэд. Эмэгтэй хүн лүү дайрна гэнэ. Яасан бүдүүлэг нөхөр вэ? Эдэр.